Гэмшлийн өчил. Өөрт байгаа минь буруутгал, өөлж хэлэх алдаа дутагдлууд, ядарч цөхөрсөн хоосон зүрх, яг үнэндээ юу ч алгаа миний дотор гадна. Тантай уулзахад яагаад ийм хэцүү байдгийг, таныг олж харахад яагаад ийм хол байдгийг, хэзээ танаас ингэж холдсоноо хэлж мэдэхийг хүсэвч би чадахгүй. Хариулаач гэж танаас асууж бас зүрхлэхгүй. Тэрнээс цааш санахгүй аймаар тэвчиж чадаагүй бараан хар улаан цагаан буруутгал тэнд ч энд ч зууралдсан энэхэн нэгэнтэй. Ачаа маань даанч хүнд болжээ. Аваач дээ гэж танд бас гомдолсон. Тэврүүлж байсан би таны хайранд тун ч олон удаа. Тэгээд бүр үүрүүлж байсан таны нуруунд өдөр бүр л. Амтгүй байна гэж амьдралаа танаар бас амтлуулсан. Тэгээд хатуу байна гэж замаа хүртэл зөөллүүлж байсан танаар. Бэрх байна гэж буулгаа хүртэл танд өгсөн, буцаад ирэхэд байж байгаа ч гээд бурхан таныг би энд хүлээлгэсэн. Хэрэв бурхан таны тэвчээрт хязгаар гэж байдаг бол хязгаарт тань хүртэл таны гомдоосноо би мэднэ. Буцаж хэзээ ч байгаагүй таны хайр хувиршгүйг би бас мэдсэн. Буцаад намайг ирэхэд та хүлээлгэсэн газраа байж л байсан. Ивээл гэж яг үнэндээ танд эргэн олдохыг олж харлаа. Ирээдүй ээ гэж таны дотор дахин дахин хорогдохыг найдаж харлаа. Энэрэл гэж таны өршөөлд дахин дахин багтахыг зүрх мэдэрлээ. Итгэл гэж таны тэвэрт бүхнээ бүрэн даатгахыг анзаарч харлаа. Хэзээ ч билээ хэн нэгэн нь надад олон жилийн өмнө хайртай гэж хацар улайтал хэлж байсан нь санагдана. Хийгээгүй буруугийн төлөө хачин их хэцсэн нь бүр түүрхэн санагдана аа. Харин өнөөдөр надад хэзээ ч мартагдаж сарнихгүй, хаа ч намайг ичээж улайлгахааргүй, эгэл хэрнээ эзэн хэмээн тунхаглагдсан эгнэшгүй хайрын бурхан надад гараа сунгаж байна. Яг одоо та тэр гарыг харж болно. Яг өмнө чинь Есүсийн халуун дулаан амар тайван оршихуй байна. Та ч үүнээс хүртэх бүрэн эрхтэй, та зүгээр л гараа сунгаж түүнийг хүлээн ав аа..